За сайн байцгаана уу? Өнгөрсөн 7 хоногт эзний вэлэр өвлийн кемп маань сайхан болж өнгөрлөө. Тэгээ бүхэл этгээдчнэр маань итгэвтэй оролцсон бас эвэл өрөөлөөр дөрөн цаг байлаа. Тэгээ хамтдаа эзэн талархъя. Эзэн талдрын алга дэсти өргөе. Сая Библийн ишлэл андуурж уншсан. Энэ бол сарамсаргүй зүйл биш байлаа. Өнөөдөр миний ярих гэж байгаа зүйлийг та нар мань гайхах нь яах вэ? Гэхдээ бас эзэн дотор гайгүй байхаа гэж найдаж байна. Тэр мань юу гэсэн юм бэ гэхээр би сургаалаа бэлдээд унтсан баг. Тэгээ унтахтаа нэгэн зүудийг зүудэлсэн. Миний микрофоныг жоох нь ичих. Тэр зүудэндээ юу болсон бэ гэхээр ерөөхдөө бол муу ирийн сүнстэй тулалцсан баг. Итгэж ийнү та нар? Та нар сатан гэдээ хэлэхгүй юу? Тэр үед зүудэнд маань юу болсон бэ гэхээр би яг энэ сургаалаа бэлдээд ер нь муу ирийн сүнсийг илчилъя. Зулааныхандаа ярья. Муу ирийн сүнс бидний дотор яаж ажилддаг юм бэ? Бидний хэрхэн биднээс үн цэнтэй зүйлсүүдийг хулгайлт юм бэ гэдэг талаар эзэн надад өөрөө үгийг өгсөн. Яг тэр орой морийн сүнс над дээр ирсэн. Тэр үед юу болсон бэ гэхээр би яг ингээд утсан дээр номлолоо бичээд байгаа. Тэгээд утсан дээрээсээ за би итгэгч нартаа ингээд өнөөдрийнхөө библийн ишлэлийг уншиж өгье гэсэн. Унших гэсэн чинь ишлэл олдохгүй байсан. Аппликейшн дээр. Ерөөсөө миний ишлэл олдохгүй. Яахаа мэдэхгүй. Яах вэ хүүгээд. Тэгээд сүултээ бүр ингээд хүмүүс намайг хүлээгээд би бүр сүултээ аргаа бараад тэгээд хиний чимтэй нэг хүний библийг очиод авсан. Тэгээд библийг авсан чи яг миний унших тэр хэсгийг бүр ингээд бүгдийг сараач хайчихсан. Би юу ч уншиж болохгүй. Би ямар сони юм бэ? Би яах ёстой юм бэ? Тэгээд дахиад өөр библийг авсан чи нөгөө төнд нэг шал өөр орчуулгатай ч юм уу. Ерөөсөө тэгээд өөр библиэс ерөөсөө би сүулдэ би хуучин гэрээгээс номлох үү? Би шинэ гэрээгээс номлох үү? Маш хэцүү нөхцөл дотор байдалд орсон. Тэгээд одоо би ингээд амаар ярьж байгаа ч гэсэн маш хэцүү байсан л да. Тэгээд би шүнс сэрсэн. Тэгээд би энийг зүгээр нэг зүуд гэж бол хараг. Энэ муу сүнс бидний рүү ямар хүчтэй давтаж өнөөдрийн сургаалыг эвлэн урч холгоны итгэгчнэрт хилүүлэх ёсгүй байгаа юм бэ гэдгийг зэн надад сануулсан. Яг уу та нар бити айгаарай нэгдүгээр. Намаг номлож явахд тог тасарвал бити гайхаарай. Инеж ийнү те. Өнгөрсөн 7 хоногийн өдөр миний хувьд маш хэцүү өдрүүд байлаа. Олон зүйл давхцсан. За тэгээд сүнс ба сэтгэл санааны хувьд муу сүнсний дайралт гэж харж байгаа. Маш хэцүү цагуд өнгөрүүлсэн. Тэгэхээр та нарын хувьд ямар байв? Эсийн бүлэг хийгээд эсийн бүлэг хаан гишүүдтэй ярьж байхад олон хүмүүс ингэж хэлдэг. Оо тэгэл хэвэн л байлаа. 7 хоногоос 7 хоног болгон бидний амьдрал хэвэн л өнгөрч ийн. Хийдэг юм аа л хийгээл. Та жаргалтай амьдарч байгаа эсвэл та зовлонтой амьдарч байгаа. Эфес номын 5:16 дугаар эшлэлээр ингэж хэлсэн. Өдрүүд нь бузар булаа аж гэж. Эхлээд юу гэж хэлсэн гэхээр та нар цагийг авраа. Учир нь өдрүүд нь бузар булаа аж гэж хэлсэн. Яагаад өдрүүд нь бузар булаа болсон юм бэ? Бидний эзэн бидний бүтээгээд тэр Адам Ева хоёрыг Эден цэцэрлэгт байлгахдаа тэр бүх өдрүүдийг хамгийн сайнэр ирсэн. Хэрэв бид нар санаж байгаа бол эзэн нэгд өдрөөс ахвалаад тийм үү? Хагас сай дөрөв өдөр хүртэл эзэн энэ дэлхийн ертөнцийг тэгээд 6 дахь өдөр бидрийг бүтээсэн байна. Эзэн өдөр бүр тэр сайныг үлдсэн байна. Зөв. Энэ дэлхийн ертөнц дээр тэр нарыг, сарыг, одыг, уул ус, ургамал амтан, цэвэр агаарыг эзэн та бидний төлөө бүтээж өгсөн. Энэ бол сайн өдрүүд байсан. Харин муусунс өдрүүдийг бозар булаа болгосон. Бид энэ дэлхий дээр амьдарч байхдаа муу сүнсний дайралтаас болоод бид өдрөөс өдөрт ялзарсан. Хүн өдрөөс өдөрт ялзарсан. Эхлэл хамын 1:17-18 дээр эзэн гэж хэлсэн байдаг. Бид
өөрсдийнхөө дүр төрхийн дагуу өөрсдөөгөө адилхан хүнийг бий болгоё гэж хэлсэн. Тэгээд нэгтгэхээс 5 дахь өдөр хүртэл 5 хоног бүтээсэн энэ бүтээлийг хүмүүст яасан гэсэн. Захируулъя гэж хэлсэн. Эзэн анх Адамыг шороогоор бүтээгээд түүний аманд тэгээ амин амьсгалыг оруулсан. Тиймээс бид амьтай бас. Тиймээс бид амьсгалдаг бас. Бид эзний алдрын дүр төрхийн дагуу бид бүтээгдсэн. Бид сайн байсан. Харин муу сүнс бидний амьдралд ирснээр тэр өдөр бүрийг бузар булаа болгосон. Үрхэд бид биднийг гимд унасан гэсэн. Адам Ева гим нүгэл дунснаас хойш Христийн ирэх өдрийг хүртэл бид ялцарсаар байсан. Ялцарсаар байсан бас бид яасан гэхээр орхигдсон байсан. Хэдийгээр яг энэ цаг хугацаанд эзэн нэгэн сул дараа ард түмнийг сонгоод Израиль гэж нэрлээд тэр ард түмнээр дамжуулаад бусад үндэстэнд өөрийгөө алдаршуулахыг хүссэн. Гэвч энэ бараг тааллаар болов. Израильчууд эзнээс хідэн удаа урвсан. Израильчууд эзний өмнө ямар бузар муу хийснийг бид нар мэдчихэ. Мойрын сүнс бидний амьдралд инх ажилддаг. Өдрөөс өдөрт бидний амьдралыг ялцруулахыг, өдрөөс өдөрт биднийг бурхнаас холдуулахыг, өдрөөс өдөрт бид махан биеийн хүсэлтэд бууж өгөхийн төлөө мойрын сүнс ажилддаг. Магадгүй тэр одоо ч гэсэн бидний дунд байгыг бид өгөөсөн. Та бүхэн Есүст итгэдэг үү? Амен. Би та нарыг бас мойрын сүнсэнд итгэсэй гэж Энэ маань юу гэсэн үг гэхээр тэр байдаг юм шүү. Тэр байдаг юм шүү бидний дунд. Бид өдөр бүр сүнсний тэмцэл дотор амьдарч байгаагаа бид мэддэг. Бид өдөр бүр мууёрын сүнсний уруу татлахын дотор байгаагаа бид харддаг. Учир нь тэр бидний нүд чихийг сохсон байдаг. Та өнөөдөр би хэвийнхийг амьдралаа гэж бодож байгаа бол таны амьдралыг муу сүнс зүгээр л хэвийн болгосон. Үндэ өдөр бүрийг эзэн бидэрт сайнаар өрөөч гсэн. Тэр өөрийн алдрын төлөө, тэр өөрийн сайнны төлөө, тэр өөрийн хаанчлалын төлөө эдгээр өдрүүдийг бидэрт өгсөн. Амен. Нэг ч гэсэн сүнс аврагдхын төлөө эцсийн өдрийг эзэн хойшлуулж идгээ гэж хэлсэн байдаг. Энэ өдрүүд нь ямар үнэт сэнтэй өдрүүд вэ? Өнөөдөр бизнес бидэнд өгөгцөөр байгаа энэ өдрүүд, маргааш нөгөөдрүүд, ирэх он жилүүд ямар үнэт цэнтэй он жилүүд юм бэ? Энэ юуны төлөө өгөгцсөн он жил юм бэ? Та бидний авралын төлөө, бизнесний алдагдсан, тэгэхээр хонь хоргуудын төлөө бидэрт өгөгцсөн, өрөөгцсөн өдрүүд юм байна. А муу сүнс энийг хар бараан, утга чиргүү, баяр баясгалангүй болохыг хүсэж байна. Өнгөрсөн 7 хоног та бүхний хувьд яаж өнгөрсөн? Юу тохиолд? Заримдаа 7 хоног маш хурдан өнгөрдөг, заримдаа 7 хоног маш удаан өнгөрдөг. Миний хувьд бол маш удаан өнгөрсөн. Муу сүнсний тэмцэлтэй холбоотой байхаа гэж ойлгож. Бидний үдчихэе 1-р Тесалоник номыг Илч Паул бичсэн. Паул Филиппо чуулганыг тариад явж байхдаа тэр яасан бэ гэхээр Тесалоник чуулганыг тарьсан багт. Паул Филиппо чуулганыг тарихад түүний зүрх сэтгэл маш их баяр хөөрөөр дүүрч, түүнд маш их хэрмэлзэл, маш их тэмүүлэлт төрсөн. Хэрэв бид Филиппо номыг харах юм бол Филиппочууд Паулын зүрх сэтгэл үнэхээр татсан байсан. Маш их урамтай байсан. Филиппочууд Паулыг дэмжиж ирсэн. Тэд зүрх сэтгэлээрээ болоод тэд залбирлаараа тэд бүр санхүүгээрээ Паулыг дэмжиж ирсэн. Тийм учраас Паул энэ Тесалоник чуулганыг тарих хүч чадалтай, Тесалоник чуулганыг тарих боломжтой болсон. Эний төрөчийн номлол дээр би бас хуваалцсан байгаа. Паул бүр тэд бид та нарт яасан гэхээр хайртай босоон гэж хэлсэн. Тэр Тесалоник чуулганы тухай бас ярьж. Учир нь Тэрх баяр хөөр зүрх сэтгэлээр тарьсан учраас Тесалоник чуулганыхын ч гэсэн тэр эзний хайрыг мэдэрч тэд ч гэсэн маш их баяр хөөртэй байсан. Тэд ч гэсэн тууштай байсан. Гэвч мууёрын сүнсний нэгэн дайрлага нь юу байсан бэ? Гэр нь бол юудэчүүдийн итгэл бишрэл. Юудэчүүдийн итгэл бишрэлний ямар итгэл бишрэл байсан бэ? Гэр нь бол ялдрал байсан.
энэ бол мохорс үсэг байсан. Яг өнөөдөр Монголын нийгэм байгаа бодтын шин тэтгэж байгаа Монголын дийлэг харт түмний яг мохорс үсэгтэй адил болсон байсан. Тэд зөвхөн өөрсдийнхөө төлөө шашин бий болгож тэд өөрсдийнхөө төлөө итгэдэг байсан. Өөрсдөндөө тэд цайныг хүсч тэд ирдэг байсан. Юудизм, юуди шашин гэдэг тухайд яг л ийм болсон байсан. Хуулийг биелүүлэх талаар тэдний зүрхсэтгэл ямар хатуу болсон, тэд өөрсдөө юу үлдээд байгаагаач ойлгохооргүй ийм нөхцөл байдал орсон байсан. Тесалоник чуулганыг тэр дотроо Паулыг юудичүүд, юудизм, юудийн шашин тунгууд үзэн ядаж Паулыг хавцсан. Тэгээд тэр Паул улмаар Тесалоникоос явхаас өрьяс аргагүй болсон ийм нөхцөл байдал байсан. Ингээд Паул Тесалоник чуулганыг тарьсны дараа хэсэг өөр газар байрлаад тэгээд тэр Тесалоник чуулганд эхнийхээ цагтлыг бичиж байгаа. Одоо Паул тэдэртэй хамт байгаа юу? Хамт байхгүй байгаа. А харин сургаалаа тэдэнд сануулгаа, тэдэнд урамшууллаа энэхүү цагтлаар илгээсэн байна. Өнөөдөр бидний уншсан Библийн ишлэлийг хамтдаа харцгаая. Би ихний хэсгийг та бүхэнд уншиж өгье. Энд чинь ингэж хэлсэн. Гэвч ахトゥ нараа, бид та нараас зүрхээрээ биш, харин зүсээрээ түр хагцсан ч царайгч нь харах гэж бүх хүслээрээ чармаасаа. Тиймээс бид та нар дээр очих хүссэн юм. Паул би нэг бус удаа тийм хүссэн боловч сатан биднийг саатуулваа гэсэн. Паул Тесалоник хотынд юу хэлж ийнэ гэхээр би та нараас зүрхээрээ одоо түр зур яс биш ээ зүрхээрээ хол та нараас зүрхээрээ биш зүрхээрээ бол холдоогүй харин яс гэхээр зүсээрээ би одоо холдсон байна гэж хэлсэн. Би бол та нар дээр очиод дахиад хамт баймаар байна. Хамт байгаа нэг л зорилго байгаа эзний хаанчлалын төлөө зөв. Тэрнээс биш хамт байгаа л те гээл нэх гой наргайлахыг хүссэн үү. Нэг бус удаа Паул Тесалоникт дахиж яасан байна. Очихыг хүссэн байна. Тесалоник чуулганы итгэлийг, тэдний үйлчлэлийг, тэж өөр олон дагалдагч нар нутгийн удирдагчдыг бэлтгэхийн тулд Паул яасан? Тесалоник чуулган дахин очихыг хүссэн. Гэвч энэ чинь хин саад болсон гэж байна. Моёрын сүс цаад болсон. Би үүнд итгэж байгаа. Библиэд итгэж байна. Бас Паулын цагтлалд итгэж байна. Яг Моёр Иесус тэнд өөрийн ажиллыг, өөрийн хор мөг хийжээ гэж. Юудичүүд юдизмээр дамжуулаад, өөр ямар нэг нөхцөл байдлаар дамжуулаад Моёр Иесус Паулын энэ аяллыг хоригсан байна. Яг саний юм ярилт өчтөр бишээ 5 дахь өдрийн өрөө 5 дахь хагас өдрөөд манай Альфа залуучууд өсөр үеийн конференц тагж боллоо. Тэгээ манай Магдалины баг 5 дахь өдрийн өрөөний Магдалыг авлаа. Тэгээ бид нэр сайхан бэлдээд очиод Магдалд өдрөд очиод бүх хөгжмөгжмөө сайхан тааруулаад би танаар дахин сайн юм хэлээ л тамаа ирээ сүнс над руу дахин дайрсан. Яг за Магдал эхлэе гэж би урд гэсэн миний гитар дуугархаа болцсон. Мэдгүй. Тинчээ би айгүй гоё хөгжим тоглож өөрийгөө алдаршуулъя гэхээс илүүгээр тэр олон залуучуудыг эзний Магдал, эзний оршуу руу, эзний тэр хүсэл тэмүүлэл рүү удирдыг гэсэн итгэл надад маш их байсан. Аль болох хайтайхан дуургаж, аль болох олон залуучуудыг бүжиглүүлж тинчээ эзэн рүү уриалъя гэж би гарсан баг. Яс яг гарсан чинь гитар дуугараагүй. Би зогсоол байла, хүмүүс зогсоол байла. Аа би очиод оролдлоо. Миний хөлс бас зүгээр шалаар нэг урссан байна. Би ч юунаас энэ тэнд их дуулж хурд өхөн сандарч мандрах гайг болцсон шүү дээ. Би сүүлдээ бүр яахаа мэдхээ болоод хөлс бүс ч урсаад гэдэг. Тэгээд тийч хайл бөөн захи баг нөгөө нэг захилгааны манах юм байгаа мөгөд хуруугаагээ үтчихсэнгүү. Яагаад дасахгүй байгаа юм болоо энийг тэрэг. Яг мэдээч бид нар үргэлжлүүлээд бүх зүйлээ окей болгоод хэсэг хугацаа алдсан ч гэсэн эзний магтсан. Тэгэж эзэн надад бас муу сүнсний ажлыг нэг удаа сануулж. Эзэн чамаг юу нэ хориглоод нь шүү. Биш ээ биш. Муу сүнс чамаг юу нэ хориглоод нь шүү. Дахин хэлсэн гэж. Бидний амьдралд муу сүнсний ажил хэрэг байр суурийг эзэлж байгааг та нар хараач. Ажиач. Би түрүүчийн амлал дээр хэлжсэн өвлийн кемптэр бид нар ингээд нэг юм өөрсөндөө ялт хад сурцсан байдаг. Ялангуяа монголчууд бид нар тий.
Би л одоо ингээ хөв тавландгаа хөвлөрэл амдрий. Надаа ингэ хэцүү байх, тэр хэцүү. За яах вэ, яах вэ? Ялангуяа цуглаанд ирснээс хойш бид нар ер нь пастор удирдагч нар муу сүнс рүү буруу хийхийг хүсдэггүй те. Та өөрчлөгдөөрэ, та гимшээрэ, та шинчлэгдээрэ гэж. Тэгээд миний амнаас сүлүүд ямар үг гаргаж байгааг та нар анзаарч. Хөөе. Муу сүнс биднийг унгахыг хүсдэг. Тэгээд тэр үргэлж ажилласаар байна. Харин та ажиллаж байгаа юу? Та эзэнтэй ойр байх гэж хэр хичээж байгаа юм бэ? Муу сүнс бидний унгахын тулд өдөр шөнөгүй зүтгэж итэл бид өнөөдөр ямар тайван амгалан амьдэрдэг юм бэ? Бидний өдрүүд зүгээр урссаар байх уу? Алс шигүнтэй цаг хугацаа зүгээр өнгөрсөөр байх уу? Хажууд байгаа найзаас асахгүй шивэр нь хэр бэлддэм бэ? Манай найзууд энэ суур юу нэг ядаргаатай гэж хэлдэг. Тэгээ би үй үй их эмор дэмших. Энэ юу нэг ядаргаатай гэж. Тэгээ би бодохоор би ер нь багасаа л тийм байсан юм шиг. Тэгээ би аавгүйсэн тэгээж байгаагүй, тэгээ өвөтэйгээ өссөн эрэх дураараа энэ тэрэ байсан. Тэгээд хүн нөгөө эрийн цэнд хүрдэг шít те. Эрийн цэнд хүрээд эргэж амьдралаа хараад миний амьдрал юу дутуу байсныг эргэж санаж. Тэгээ Мосес дандаа миний дутууг харуулдаг. Чи юм штэ. Чамаас ер нь юу л гарав гэж. Чи юу л хийж чадав гэж. Гэх мэтчлэн олон зүйлсийг миний өнгөрсөн амьдралаа иргэн босгож ирж мөрөөсөөс надад харуулдаг байна. Намаг өдсөөр байдгаа гэсэн. Заримдаа бид нар өөрсөндөө хит их итгэлгүй болдог. За би угаасаа л юм штэ гэж. Заримдаа бид нар гим нүгэлт унж гим нүгэлт орооцох үедээ бид нар дас л яг ийг нүгэ хэлдэг. Муус ус чадчих байгаа байхгүй те. Юу гэж вэ гэхээр заацд би усаал ийм л амт байсан шүү дээ. Би ийм л хүнд төгсөл байдал би өссөн шүү дээ. Бид өнгөрсөн амьдралыг муус ус бидэнд харуулж байна. Гэтэл эзэн өнөөдөр бид нар юу урайлд юм бэ гэхээр би өнгөрснийг чи бүгдийн загалмай дээр үрс юм аа. Өнгөрсөн одоо ирээдүйн бүх гим нүглийг чи би уучлсан юм аа. Йохан 10:10 дээр ингэж хэлсэн байна. Миний нөгөө нэг зүудэндээ намайг мойрсоос уншуулахгүй байсан ишлэл энэ шүү заяа. Та нар сайн сонсоод аваар энд юу гэж байна? Яг энэ ишлэлийг унших гэж та зүудэндээ чалаагүй. Одоо уншнаа. Йохан 10:10 дугаар бүлэг дээр ингэж хэлсэн. 10 дугаар ишлэл дээр ингэж хэлсэн. Хулгайч зөвхөн хулгайлан алж сүтгэхээр ирдгээ. Би тэднийг амтай, бэлгсэн амтай байхын тулд ирсэн билээ гэж. Амен. Би дахин уншиж өгье. Хулгайч зөвхөн хулгайлан алж сүтгэхээр ирдгээ. Би тэднийг амтай, бэлгсэн амтай байхын тулд ирсэн билээ гэж эзэлж. Хулгайч гэж хэмбэ? Энэ бол сатан. Энэ бол муу хэр Иесус. Хулгайч бид нар яах гэж ирдэг гэж юм. Тэр хулгайлж алт сүтгэхээр ирдэг. Муу Иесус бидний амьдралаас ямар их зүйлийг хулгайсныг та мэдхүү. Хамгийн эхлээд бидний амийг авсан байхгүй. Муу Иесус. Муу Иесус бидний амийг хулгайсан байхгүй. Одоо Иесус итгээгүй байгаа энэ хүмүүс үүнийг ойлгохгүй л яваа. Тэд амгүй яваа. Тэд муу сүнсэнд эзэмдүүлсэн, тэд муу сүнсэнд хулгайлагдсан, тэд юу ч мдэггүй. Одоо ямар ч амьгүй хүмүүс явж байгаа гэсэн үг нь годомж. Эдгээр өдрүүдийг эзэн тэднийг мөн биднийг амтай байхын тулд бүтээсэн байхгүй. Зүгээр нэг урсгалаараа өнгөрөх биш. Сэрэл унтаад босоод ажиллая гэл энэ тэрэ заа тэгсгэл одоо ингээл нас болоод явд юм бөө гэдэг шиг тий. Ингиж бизэн бидний бүтээв. Бид өөрсдийн амьдралыг эргэж хараад зүрсгэлээ эргээд ухах юм бол муу сүнс бидний зүрсгэлээс ямар эрхэм нандин үн цэнтэй зүйлсүүдийг хулгайсан бэ гэдэг бид нар олж харж чадна. Дүгэл та муу сүнсэнд заа гэж хэлээд өөрийнхөө нандин зүрсгэл байгаа бүх зүйлсийг түнд алцсаар байх. Та
та сүтгүүлсээр байх уу? Би та бүхнийг ус мөн сүнсийг үзэн ядасаа гэж хүсэж байна. Мөн сүнс бидний дундаас бидний итгэлийн ахын дүүсийг хэрхэн хулгайлж байгааг та нар харж байгаа юу? Харж байгаа юу? Одоо бидний хажууд байх ёстой хүмүүс байхгүйг та нар юу нь анзаарч байгаа юм? Юу хилээд юугаар өргөтэд муус ус тэдэг аваа явчваа. Тэ тэдний амийг авсан. Бүх итгэл найдвар, бүх үн цэнийг нь хулгаалсан. Арай ч үгүйж эзний сайн мэдээ хүрээд эзний өрөөлөөр энд ирээд эзний магтан дулаа байж их дахиад муус ус ирээд аваа явцсан. Энэ мөргөлийн хаалгаар орж ирээд аваа явцсан. Гэтэл бид юу хийж вэ? Бид одоо юу гэж бодож байна? Эзэн өнөөдөр өөрийн үгээ бидэнд сануулж байна. Муу сүнсний эсрэг хамтдаа тэмцэцгээе. Муу сүнсний эсрэг хамтдаа босцгоё. Муу сүнс аль хэдийн над руу дутталсан байгааг та нар анзаарч байна. Би зүгээр нэг үлгэр зохиож яриад байна уу? Олон зүйлсийг би ярьж байна. Намайг хэрхэн яаж зовооч? Би ганцаараа биш, ганц эсэрээ биш. Эвлийн ур чуулган, монгол чуулган бид хамтдаа тэнцэх ёстой юм аа. Эзэн онцгой л надад сануулж байгаа нэг зүйл. Би төрөвчийн сургаалт дээр хийсэн дахиад би хэл. Ганцхан эвлийн ур чуулганыг зовоогоод байгаа юм бишээ. Эзэн монгол чуулганы хараг надад өгч байгаа. Энэ маань юу юм бэ гэхээр олон сүм чуулган руу муус ус ямар айхтар довтолж байгааг би харж байна. Эзэн надаар ингээд харуулж байгаа энэ ингээ ийм болж байна гэж. Өчигдөр пастор ди форум уулзалт басна пастраа. Тэгсэн тий. Тэгэд энэ мана нэг танил ах пастор надтай уулзсан. За суурээс та. Баяса пастор өдөрцсөн. А өдөртэйг. Эсвэл сайхан уулзалт ер нь бол боллоо гэж хэлсэн. Тэгэд пасторууд маань ерөөхдөө өөрсдийнхөө үйлчлэл үйл ажиллагаа инээ тэргээ тайлан инээ ер нь монгол чуулган бид нар ямар байна гэдгийг ярьсан байна л да. Тэгээд нэгээс тавийн хооронд дүгнсэн байна. Ихэнх пасторууд 2.5 гэсэн өөрсдийнхөө үйлчлэлийг та нар боддоо. Аа тэгээд пасторууд маань ер нь бид нар 5-5-ын дүнг ер нь мэдэн штэ онц дүн те. 4 юу вэ? Сайн. 3 нь 2 нь муу. Ямар дүнд муу сүнс тавиулж чадсан? 2.5. Би пасторуудыг үнэндээ муу үйлчилсэн гэж хизээч хэлж чадахгүй. Амьдралаа зориулах нь зориулаад, өвдгөө урагтл явах нь яваад, одоо цээшний махан дууссан амьсгаадад байж байгаа пастор зөндөө байна. Үнэн шүү. Би хөлөн бүгд тоглох гээд очдог заримдаа. Хөрхи зарим нэг өрөвдөлтэй нэрдэг. Гаднаасаа амар мундаг сүртэй. Гэхдээ айгүй ядарсан би ийм хэцүү байгаа гэдгийг хэлдэг. Би хэлмээр байна. Эзэн монгол чуулганыг сүүлийн 20 хэдэн жил тэр 100% удирдсан юм аа. Бид нар 5 гэдэг дүнг тавих хэвээр. Өнөөдөр ивэлийн ур чуулган яагаад 2.5 гэдэг дүнг авах хэвээр. За 3 ч юм уу 4 ч юм уу гэж. Үндэ бид хийсэн гэхээс илүүгээр Эзэн биднээр дамжуулаад тэр төгс үйлчлэлээ хийсэн юм аа. Бид нар үйлчлэлээ чамлах ямар ч шаардлага байхгүй. Муу сүнс бидэнд та нар муу ажиллаа гэж хэлж. Харин эзэн үгээ би та нарыг аль хэдийн дүүргэсэн юм аа гэж хэлж. Инча өнөөдрийн бидний Библийн хэсэгт гарч байгаа бас сургаалын сэдэв маань юу вэ гэхээр найдвар ба баяр баясгалангийн дитэм гэж хэлсэн. Паул хэнийг найдвараа баяр баясгалангийн дитэм гэсэн юм бэ гэхээр энэ Тесалоник чуулганыг. Улмаар бүр цаашлаад түүний тарьсан бүх чуулган харь үндэснүүд сайн мэдээ хүлээж авсан. Түүнээс болж аврагдсан хүн бүрийг та нар бол миний дитэм юм шүү гэж хэлж. Тийм учраас би та нарын төлөө санаа тавьж байна. Тийм учраас би та нарын төлөө зовж байна. Тийм учраас би та нарын төлөө нойргүй хонж байна гэж хэлсэн. Би та нарыг ингээд орхичмааргүй байна. Би та нарыг хариуцмаар байна. Тийм учраас одоо би та нарт Тимотийг илгээж байна. Эзний чуулган муу сүнсний тийм үү дайралтанд бүү өртөөсөө бүү нураасаа гэж би хүсэж байгаа учраас яасан гэж хэлсэн. Би Тимотийг илгээж байна гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл Паулын
тойлын чин хүсэл нь юу байсан бэ гэхээр эзний чуулган үргэлж хүчтэй байгаасай гэж хүсэж. Эзний чуулган битийн нураасай гэж хүсэж. Сатаны бүхий л залмихүүд илчлэгдэж. Итгэгч бидрийн итгэлийн залбиралаас болоод муу сүнсний бүхий л төлөвлөгөө нураасай гэж хүсэж байна гэсэн. Амен. Бид хамтдаа итгэлтэй бид хамтдаа тууштай байснараа муу сүнсний бүх гинж хүлээсэй. Есүсийн нэрээр дас завчиж чадах болно. Амен. Итгэж та бидэнд хүч байгаа. Муу сүнсийг эсэргүүцэх хүч бидэнд Бурханаас өгөгдсөн. Зүв. Бусад ямар нэгэн шашин шиг тийм үү? Хүчгүй сүлдэж ирэхдээ хин нэгэн лам дээр, хин нэгэн мэрэгч төлөгчдөр очоод ямар нэгэн хүчийг ирж хайх биш. Харин өнөөдөр итгэлээр та бидэнд ариун сүнс өгөгдсөн юм аа. Муу сүнс байдаг ч гэсэн, муу сүнс ажилддаг ч гэсэн, муу сүнс төлөвлөдөг ч гэсэн, үүний эсрэг ариун сүнс бидэнд тусалд юм аа. Найзуудаа, итгэлийн аханд үсэрээ. Биднэрт найдвар байгаа. Тэр бол бидний эзэн Есүс Христ юм аа. Хажуудаагаа найзтай, бидний эзэн бидний найдвар юм шүү гэдгийг хэлэхгүй юу? За би ишлэлээ үргэлжлүүлье. Сатан биднийг саат болваа гэсэн юм учир нь 19-с учир нь эзэн Есүсийг ирэхэд түүний өмнө хэн бидний найдвар эсвэл баяр баясгалан эсвэл өргөмжлөлийн дитэн бэ? Энэ нь та нар босуу. Та нар бидний алдар бөгөөд баяр баясгалан билээ гэж хэлсэн. Өргөмжлүүлээд тиймээс бид цаашид дивчгэ болж өөрсдөө афинд үлтгэр шийдэж Христийн сайн мэдээ дотор Бурхны хамтран зүтгэгч дүү Тимото итгэлийг чинь урамшуулсан батжуулахаар илгээсэн билээ. Тэгснээр хинч эдгээр зовлонд ганхахгүй. Учир нь бид үүний тулд заяагдсан гэдгийг та нар өөрсдөө мэднэ гэж хэлсэн. Бид юуний тулд заяагдсан хүмүүс? Эзний сайныг, эзний үннийг тэр ямар гайхамшигтай үнэн юм бэ гэдгийг бид нар бусдад тунхаглах нь бидний амьдралд Бурханаас заяагдсан зүйл юм аа. Амен. Тэнгэсш би юу итгэвлээ? Юу өмсөх вүлээ? Ямар утас барих вүлээ? Хэрхэн бусдаас илүү амьдрах вүлээ гэж бодож өдөр хоногийг өнгөрүүлж бор ходоодоо тижээхэн бидний амьдралын заяа биш юм аа. Амен. Өчтөр би нэг хоёр хүнд эзний сайн мэдээг ярих боломж олдлоо. Тэгээ би ярьсан. Нөгөө хоёр ихэндээ өн гэж хэлснээр сүулдэ ингээд над руу бүр ингээд цоош ирсэн гэдэг. Ингээд харцсан бүр ингээд надад салахгүй. Тэгээ бизнес сайн мэдээг ярьж яхад юу болдог талаар процесс ерөөхдөө тэндээс олж харсан. Тэр хоёрын нүд бүр ингээд бүр амар их зүйл ингээд ирэн хайж ингээд ухаж ирсэн. Миний яриа амнаас гарч байгаа үг болмос. Гү нэрэ тийш. Ерөөс эсэргүүцэх юм тэнд юу ч байхгүй. Гү миний талд ингээд буугаад өгсөн гэсэн. Эзэн биднийг дамжуулаад бусдад сайн мэдээ тэр өөрийн үннийг мэдүүлэхийг хүсдэг. Тэгээ би тэр хоёрт ярьж байхдаа хэлсэн байгаа. За би ер нь бол нэг 16, 17, 16 та юм да. Тэр үед байхдаа би амьдралын утга учир бас энэ бол Христ юм аа. Яг тэр үед би хэрхэн амьдрах, яах, хийх, яаж бор хотоодоо борлуулах талаар юусе бодож байгааг. Би ер нь Христийг л дагах нь миний амьдралын утга учир үн цэнэ юм аа гэдгийг би ойлгож ирсэн юм аа. Гэж тэр хоёрт гэрчилсэн байна. Гэтэл энэ гэрчлэл ганцхан минийх гэж үү? Үгүй. Энэ эзэн өөрийн сүнсээрээ энэ газар байгаа хүн бүрт энэ дуудлага өгсөн гэж би итгэлтэй байна. Ганцхан өөрийнхөө төлөө битэн амьдар. Ганцхан гэр бүлийнхээ төлөө битэн амьдар. Тэгвэл энэ өдр хоногуд зүгээр л урсах бол. Зүгээр л өнгөрнө. Тийм үстэ. Өглөө болсно. Бүгдийнхээ памперсыг солино. Бантангаа хийнэ. Энэ тэрээ зүс үү. Зүгээр нэг юм энэ амьдралын циклийн 24 цагийн хувь тавиланда бүр илэрсэн. Тэгээ муус ус бидний тэгж чадчих байгаа хөхгүй те. Аа зүгээр чиний амьдрал ингээл болоо. Аа хаяа тушаал төвшүүл төвшнэ. Цалин чи нэг 100 мянгаар эмгдүүл эмгдэнэ үс гэх мэт чил. Мэдээж бид нар юм санаа завж байгаа. Гэхдээ би өнөөдөр өглөө амьсгалтаас ирж байгаа бол энэ эзний алдрын төлөө юм шүү.
Би өглөө нүдээ бүтэн нээж чадчихагүй бол энэ эзний хаанчлалын төлөө юм шүү. Та өнөөдөр ажил хөдөлмөрлөлт эрхэлчил байгаа бол энэ эзний хаан тусын нэг ширхэг тоосхийг ч гэсэн тавихын төлөө юм шүү. Амен. Эзэн биднийг уриалж, эзэн биднийг дуудаж, эзэн бидэнд муу сүнсийг илчилж. Бид хизээч хоёр завин дээр алцаа цогсоод холыг тулж чадахгүй. Тийм биз? Тэгж явж байгаа юм байгаал хол явж гин. Явахгүй байгаа сте. Ерөөсөө бид эзнийг сонгоод бид Христэд заа гэж хэлсэн бол бид нөгөө завнаас нөгөө хөлөө аммаар байна те. Тэгээ моос ус бидний хөлийг хэдэж таммаар байгаа хөхгүй те. Нөгөө хөлөө ингээ авах гэсэн чинь ингээ хөлнөөс ингээ зүүгдчихэд ерөөсөө тавьж өгөхгүй ба. Залгаар нь өшөглөх хэрэг. Би моос усттай хэрхэн эсэргүүцэх талаар та бүхэнд тодорхой ярив. 14-р зууны сүүлч 15-р зууны эх үед Мартин Лютер гэгч нөхөр өнөөдөр та бидний итгэж байгаа энэ урсгал гэхүү протестант энэ одоо урсгалыг гарч ирсэн. Протестант гэдэг нь ямар утга учиртай юм бэ гэхээр эсэргүүцэгч нэра гэсэн үг. Та нар протестант гэдэг л дээ. Протестант. Урсгал чиглэлээ зөв үйлс сурна шүү. Протестант. Эсэргүүцэгч нар гэсэн үг тийм. Яагаад бид протестант гэж нэрлсэн бэ гэхээр Мартин Лютер болон тэгээ Звенгли тухайн үед сэтгэл шинжилэл хийжсэн, тэр ялцарсан байсан, Христгээр ялцарсан байсан тэр нөхцөл байдлаас өндийж ирж байгаа тэр итгэлийг харахтаа католикч болгоно. Энэ нэгдмэл гэсэн үг тийм. Католикч болгоно, нэгдмэл юм гэсэн. Католикч болгон өнөөдөр Лютерийн тунхаглаж байгаа тэр тунхаг итгэлийг хараад айдрал эсэргүүцэгч гэж нэрлсэн. Тэр нь өнөөдөр бидэрт ирээд протестант болсон байгаа гэсэн үг тийм. Мартин Лютер гэдэг түүний тухай хэрхэн бидний итгэлийн шинчлэхтэй зөвхөн итгэлээр амьдрдэг юм аа. Бид нар ямар нэгэн авралын тунхаг бичгээр аврагдахгүй маа гэдгийг. Тэр үед шашин ямар үедээ ултлаа ялзарсан байсан бэ гэхээр үхэхсдийн араас бид нар бичиг худалдаж авч ирсэн. Миний хамгийн айртай хүн насорлаа гэж бодоход би түүний араас өөртөө байгаа хэрэг хэмжээний үнэтэй мөнгө төргөө зарцуулаад тэр авралын тэр бичгийг худалдаж авна тэр хүн маань яах вэ? Аврагдана гэж үзчихсэн. Библиэр ийм зүйл байгаа юу? Байхгүй. Тэр үед яасан бэ гэхээр Христгэл ийм балиар болтлоо ялцарсан байсан гэсэн. Тэр үед Мартин Лютер тэр герман нөхөр Библийг өөрийн хэл дээр унших тэр судалгаа шинжилгээ эхлүүлсэн. Хүн яасан? Итгэлээр амьдрд юм аа. Өөрөөр хэлбэл зөвд байд итгэлээр ирд юм аа гэдгийг тэр олж авсан. Ямар нэгэн бичгээр, ямар нэгэн үйлсээр биш. Юугаар гэж хэлж байна? Итгэлээр гэж хэлсэн. Тэр маш хэцүү нөхцөл байдал донд байсан. Тэр юу вэ гэхээр өөрөө эсэргүүцэгч болсон. Католикч чуулган байгаад. Ард түмэн бүгд католикч чуулганы талд. Яг тэр аврагдмаар байгаа учраас. Тэгээ энэ дүр зургаас Мартин Лютер маань ерөөхдөө бол илчлэгдээд тэмцээд хэрвээ тэр ялагдах юм бол алагдах гээд байгаа. Өөрөөр хэлбэл түн маш их дайсан байгаа. Түнд бас хамгийн том дайсан хэн байсан бэ? Муу Иесус байсан. Тэр кинон дээр Мартин Лютер тэр муу Иесустэй ингээ ярилцдаг. Тэр ганцаараа байдаг. Гинт ингээд кинонд нэг сүнс гарч ирэл түнтэй ярилцаагүй юу юу. Тэр ингээд өрөөнд орчоод суугаад ер нь бүх юмний талаар бодчих. Яагаад тэр угсцсан юм байгаад байгаа шүү дээ. Ялдарсан ихтгэл байгаад байгаа шүү дээ. Яг нөгөө Никодем Есүс Христтэй шөнөөр ирдэг те. Шөнөөр ирээд ингээд таныг би Бурханаас ирсэн багш гэдгийг мэдлээ. Тань нэг л өөр юм байна гэдэг шиг. Яг Мартин Лютер яасан байх гэхэл яг тэгсэн. Яг Библийг уншаад энэ нэг л өөр дөө Библийг ах ийм байгаагүй христийн үхэл түүний амьдралд яг ямар утга учиртай байсан бэ гэдэг талаар тэр эргэцүүлж бодоод яг тэр үед түүний өмнө яг давхар бодогдож байгаа бүхэл нөгөө талын сөрөг бодлууд буюу тэр муу сүнсээс ирж байгаа бодлуудтай тэр яг ярьж эхэлсэн. Лютер чи юу бодоод байгаа юм бэ? Чи яагаад ингэж ийм зүйлсүүд ярьж байгаа юм бэ? Тэр өөртөөгөө барилдаа, тэр өөртөөгөө зурлалтаа, тэр хана мөргөөд те тэр үсэрж унаад нөгөө муу сүнсийг одоо ингэ ялхаад шв. Намаг чи тайван байлга, намаг чи орхи. Одоо миний дотор байгаа энэ бүх бодлуудаа надаас авчай. Есүсийн нэрээр би чам тушааж, чи намайг чөлөөл гэж. Яг энэ ямар орой, ямар тэмцэл байсан бэ гэхээр тэр Мартин Лютер нэг юм тунхаг гаргасан. Итгэлийн тунхаг. 99 тунхаг билүү үст. Хэдэн тунхаг билүү? 20 ч юм уу. Нэг тунхагыг гаргасан. Тэр тунхагыг гаргахын өмнө тэр өөр өөртөө тэмцэлсэн ба. Яагаад гэвэл муус ус түүний хийлхий үсэхгүй байсан.
зөвхөн итгэлээр амьдрна гэдэг тонхог тий Лютер тухайд гаргасан ба. Тэд нар муу сүнстэй яаж тэмцсэн бэ гэхээр штэ бид нар шиг чи зайл гэж хэлээгвэ гэсэн. Мосес бидний амьдралд гарцаагүй нөлөөлж байгаа гэдэг би хэлж байгаа үгээр эсний үгээр. Ойлгож байна уу? Энэ заалаас гараал явахд чи Мосес өв гэж бидэг бариад аав. Тэгвэл та юу их гэж байна одоо? Бид нар ямар зэвсэг байна? Эфес наман дээр хэлснээр бол эзний үг байгаа. Ялангуяа энийг сэлэм гэж нэрлэдэг. Яг Эфес наман дээр тэр үгцэн дотор Библи юу гэж хэлсэн? Энэ бол сэлэм юм аа гэж хэлсэн. Та нар сэлэм байна уу? Сэлэмтэй хүмүүс гараа өрөхгүй юу? Библи уншдаг юм гэж ойлголоо шүү. Манай эсийн бүлэг бол их ойрын үед сайхан болж байгаа. Оо 10 те 8 уу 10 уу хүүхдүүд нэмэх юм бол тэгээд нилээ юм болж. Тэгээ би асуудаг та нар Библийг уншиж чинь үү? Эний далдаа л үгүй гэдгээ хэлдэг. Энэ дотор ч гэсэн дотор үгүй гэж хэлсэн хитүүн байгаад би таашгүй. Тэгээ Библийг уншихгүйгээр яаж амьдрах вэ? Хизээ Библийг уншихгүй одоо. Унших юм санаа байгаа юу? Уншаарай заяа. Одоо Библийн тэмцээн одоо энэ 7 хоногос зарлагдчихж байгаа шүү дээ. Тэгээ яагаад Библийн тэмцээн бид нар хийдэг гэж бодож байна? Та нарын гарт сэлэм хатгуулах гэдэг хэвгүй юу? Тэрнээс биш тэрний нэг шангил мангил те. Насан турш хүмүүс мэдж байгаа л гээд. Яг одоо мөрөглийн заалаас гарахад яг одоо магадгүй таны зүрхлэлд төрч гисэн муусус ажилласаар байна. Яг одоо юу хиймээр вэ? Бизний үг юм бид нар гаргаж ирмээр биш шүү дээ те. Тэгээ байхгүй юм ч одоо яах вэ? Тэгэхээр бид нар байлгах хэрэгтэй гэсэн. Амен. Тесалоникчууд, Филиппойчууд, Паулын сайн мэдээ тунгагсан хотууд эзэн нэрээр хэрхэн өрөвдөж ирсэн бэ? Паулын тэр яг эзний талаар тунгасаг үнэн тэр цэвэр сайн мэдээ тэдний зүрхэд орсон учраас тэд хөтчтэй байсан байхгүй юу? Үргэлжлүүлээд Паул тэдийг дагалдуулсан учраас тэдэнд эзний үг, эзний сэлэн байсан байхгүй юу? Тийм учраас тэд ялж исэн гэсэн. Өнөөдөр эзэн бидэрт маш тодорхой үг хэлж хамтдаа муу сүнсний эсрэг тэмцдэг байцгаая. Эзнес бидэрт ам бэлгсэн ам үргэлж өгөгцөөр байдаг. Хулгайч зөвхөн хулгайлан алд сүтгэхэр ирдгээ гэсэн. Харин би тэднийг амтай бэлгсэн амтай байхын тулд ирсэн гэж эзэн хэлж. Бид эзнийг дагах юм бол бид бэлгсэн амтай байх болно. Бид өөрсдөө зүхэж, бид өөрсдөө голж, бид өөрсдөө буруутгаж. Бид нар үгүй, бид нар чадахгүй, бид нар уншаагүй, бид нар очихгүй гэж хэлж чадахгүй болно гэсэн. Яг тэр эзний сүнс түүний ам бидний дотор байгаа учраас. Яг энэ дөрөв дэх бүлэг хэлсэн бол тэр ам нь бидний дотор мөнх амьд хүртэл ориглох болог болдгоо гэж хэлсэн. Та эзний амаар ориглохыг хүсэж байна уу? Таны булаг ядаж ориглоод таны үр хүүхдэд ядаж нөлөөлж байгаа юу? Таны үр хүүхд чинь таны ориглох булгаас болоод эзэнт хайртай болж байгаа юу? Таны иргэн тойронд байгаа найз нөхдөр рүүгээ та ер нь ориглож чадчихж байгаа юу? Тэгээ Мосес тэр булгийг чинь аман дээр нэг хат чулуу тавьчаад байна шүү дээ. Тэр муу сүнсийг хамтдаа эсэргүүцгээе гэж би уриалж. Эвлийн урд чуулган өнгөрсөн хугацаанд сургалтын систем бидэнд сургалтын бодлого олон сургалтуудыг би хэрэгжүүлжсэн бид нар. Харин эзнээс сүүлийн үед надад сануулад пастрын баг дээр яригдж байгаа нэг чухал зүйл юу юм бэ гэхээр хамтдаа Христийг өшөө илүү шимтэн сурцгаая. Сургалтын хэсгийнхаа үйл ажиллагааг илүү чухал тооцож илүү хүчтэй илүү итгэвчтэй болгоцгоё. Энэ үднээсээ ерөөхдөө ахлагчдрынхаа эсийн бүлгийг бид нар яг Библийн сургалтаар эхлүүлж ирэх 7 хоногос. Бид Библийг хэрхэн ойлгох талаар бид нар ахлагчтайгаа сургалтыг явуулж Энх үе сургалт маань эхлээд та бид бүгдээрээ Христийн үнэн дотор түүний үгэн дотор барьж байгуулагдцгаая гэж уриалж. Бид түүний үггүйгээр бид Иесус Христийг сурахгүйгээр итгэлийн амьдралдаа бид цааш алхах үндэ ямар ч боломжгүй. Энд танд угаасаа бид нар ялагдана. Яагаад гэхээр бид нар зэвсэггүй байгаа учраас. Зөв үү? Тэгэхээр хамтдаа Христийн сэлнийг гартаа атгаад зөвхт байдгийн хувьд болгыг өмсөөд муу сүнсийг эсэргүүцгээе. Амен. Энэ Библиэлд маш
тодорхой гой хөгдөж байгаа гол санаа нь юу юм бэ гэхээр би та нараас асууя. Бид хизээ өөхөх вэ? Мэдгүй. Хизээ чинь бүү мэд. Бид нар өхлийн талаар хизээ хамгийн ойр боддог вэ гэхээр өдөр бүр өхж байгаа хүмүүсийн статистик тоог бид нар харах юм бол ер нь хүн өөх юм байх шүү гэдгээ бид нар харж. Өдөрт маш олон хүмүүс өхч идэх те. Нэг секунд ч илүү 10 секунд ч нэг хүн өхөхэд хэдэн хүн төрдөгч. Тэр үед бидний найдар ба баяр баясгалангийн титэм юу юм бэ? За би ч хідэн кампан байгуулж дээ. Ингиж ингиж үр хөвгтүүдтэй тим тим үр эд хөрөнгө өвлүүлж дээ. За би хідэн сайхан хөвгтэй хамгийн үнэтэй сургуулиудад нь сургаад сайн хүн болгочих дээ. Одоо хөвгт чи яах вэ? Энэ бидний титэм үү? Та яг өхлийн ирмэг дээр ирээд яг энийгээ иргэд санаад энэ заа би болчлоо гэж харж ахв. Энэ бидний баяр баясгалан ихэл найдрын тэм нь Библиэлд үгүй гэж хэлж. Библиэлд юу гэж хэлж? Бидний сайн мэдээ тараас. Бидний дагалдуулс, бидний хайрлс, бидний халамжилс, бидний урамшуулсан. Биднээс болж аврагдсан тэдгээр сүнснүүд юм а гэж хэлж. Паул хэлсэн та нар бол бидний найдвараа баяр баясгалангийн дитэм юм аа гэж хэлж. Тэгвэл хамттай ч гэсэн энэ дэлхий дээр энэ амьдарч явах бүхий л өдр хоногуудыг бузарч тооцолгоогоор харин бид нар тэр үхлийн ирмэг дээр ирсэн ч бид нар найдварт баяр баясгаланд хамттай эзний бидэнд өгсөн тэр дитэмтэй байцгаая. Амен. Бити харамсахаар бити гаслахаар сэтгэлээр унахаар амьдраарай гэж Христ нэрээр та бүхнийгаа уриалж Ирэх 7 хоногт ялал байгуулан амьдраарэ гэж хажууд байгаанаас дэлэхгүй. Мосүнсийг хэсэг эсэргүүцэх хэрхэн эсэргүүцэх талаар, түүний зайлмын хүдийг хэрхэн нээн илрүүлэх талаар, одоо би ер нь хаана байгаа талаар олон номлолуудыг хэлж болно. Эзний сануулж байгаагаар бид эдгээр зүйлсүүдийг ярьж, бид нар тэмцэж, бид нар суралцах хэрэгтэй гэдгийг харж байна. Альфа хөтөлбөрийг бид нар хийдэг те. Альфа хөтөлбөрийн өмнө манай залбирлын багийнхаа ирээд заримдаа эсийн бүлгүүдээр хуваагдаад ирээд альфагийн төлөө бид нар залбирчдаг. Тэр залбирлын ямар утгах учиртай юм бэ гэрийн ерөөсөй дайм байхгүй. Зүгээр нэг ирээл за эзэмэн та альфаг өрөөж өгөөрэ эний тэр биш. Муусус энэ юу хүсдэм бэ гэхээр тэр биднийг сүрүүлж бидний ямарч тэтэмгүү бидний ямарч баяр баясгалангүй болохыг хүсдэг муусус. Тийм учраас тэр муусны ажил энэ альфа үйл ажиллагаа явуулж байхад голоор нь жоохон ч гэсэн бити ороосоо гэж бид нар ирээд бид нар эсэргүүцэн залбирж байгаа гэсэн. Бид нар залбирхтаа зөвхөн залбирч бид нар эзний үгийг уншдаг тийм үү? Эзний үгийг уншиж байна гэдэг чинь бид нар сэлмээ гаргаж байна гэсэн. Тэгээ бид нар муусны эсэргүүцдэг. Бид нар өглөөний залбирал хийдэг. Өглөөний залбирал ч гэсэн ямар утга учиртай юм бэ? Бид нар муусныстай өргөжүүлэн тулцаар байдгаа гэсэн. Заримдаа өглөө өндөө ямар ч залбирх ирч хүч өндөө ямар ч итгэл найдвар махан биеийн чадарсан сүсэлт оройс зөндөө байдаг. Тэр үед ч гэсэн бид хүчлээ залбирдаг. Эзэн намайг босгооч гэж тий. Аа зарим хүмүүс ингээд хажуунаас сонсгох юм бол жоох ичмэр тий ямар босдгоо нөхөр вэ гэд хармаар ч юм шиг тий. Гэтэ бид нар залбирсаар байдаг. Эзэн надад туслаач тий. Ингээд өгөөч тий. Тэгээд өгөөч тий. Мосүсийг ингээд зайлуулад өгөөш. Тэгээ бидний тэмцэл хизээч зогсох хүчрэгөө. Амен. Тэгээ зогсох юм бол яг тэр өдрөө ялагдана гэсэн. Та ялагдмаар байна уу? Үшээл үнцэтэй зүйлсүүдээ хулгаад алдахыг хүсэж байна уу? Муусус таны амьдралд орж ирээд дураараа дургаасаа гэж хүсэж байна уу? Үгүй. Манай гэрт ч юм уу бидний гэр оронд хин нэгэн гадны нөхөр орж ирээд хүү хаа гэвэл бид нэ чи юу болдгоо лээ? Хөөе хөө чи юу вэ энэ тэрэ цагдаа дуудах уу яах уу? Гартаа байгаа хамгийн ихний хатуу ямаараа зохиж унгаа нэст. Гэтэл муусус яг бидний амьдрал ийм ойрхон байдаг байх шүү, тэ? Тэ? Сайн шууд ичлэл өөр ичлэл уншаал. Эхэлж байгаа сэт, тэ? Би нэг бол хит их аллегорчилж сүнслэгжүүлж ийн гэж ойлгохгүй. Энэ бол сүнслэгжүүлж байгаа юм биш. Бодит кейс гэм байхгүй чи. Та нар хин нэгэн марталэс гэж бодож магадгүй. Би сая цэрин дулаан магтлагч нэгдүгээр Тесалоник гэж хэлсэн байхгүй. Би сая тэндээс суудаг. Хүй хоёо чи хоёр гэсэн биз дээ гинэ. Их ойрхон биш юм уусан. Та нар бэлэн байна уу? Бидэд ганцхан сонголт байна. Энэ бол тэмцэх. Испугос ялагдах. Бид нар ялагдсан амьдралыг мэдэн шүү дээ.
бидний ялагдсан амьдралаас юу ч олж авч чадахгүй. Бидний эргэн тойронд хинээ амьдрал ялагдж байгааг бид нар харж байгаа шүү дээ. Хинээ амьдрал ялагдаад юунд хүрсдэг бид нар мэдэн шүү. Та ялагдмаар байгаа гэж юу? Харин үн цэнэ та олж авмаар байна уу? Христ дотор эзэн та биднийг чиглүүлэн Ивэлийн хорчуудаар дамжуулаад тэр эзнэн өөрийн алдар ба хаанчлыг өдрөөс өдөрт тэр босгон байгуулах болно. Амен. Хамтдаа суудлаасаа босъё. Магдалины багийнхан гарч ирнэ үү?